зовж явсан. Цавдлагдан нас барж оршуулгадаад үхэхстийн орон руу яваад 3 дахь өдрөө үхлээс дахин амьссан. Тэгээд мөхийн ус руу одож төгсчд бурхан эцгийнхээ баруун гарт заларсан. Тэндээс үхсэн амьд бүх хүнийг шүүхээр ирэх нэ цорын ганц хүү бидний их эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гмийн уучлал, биеийн дахин амьдлт болон мөнхийн амьдралд итгэдэг. Амен. Энэ бол бидний итгэл юм аа. Амен. За бүгдээрээ суцгаана уу? За. Бүгдрэмт та эзний өмнө талархалтайгаар эзэндээ бэлтгэсэн өргөлөө өргөе. За энэ бүхэн миний гэрчлэл үлээ. Магтаалыг хамтдаа дуулаад эзэнд бэлтгэсэн өргөлөөдөө өргөцгөөе. Эзэн Есүс аврагч болгон ариун сүнсээр дахин төрсөн болохоос энэ дэлхийд амьдрах дамын Иисус тэнгэр дэх сүр жавхлан гэдэлээ энэ бүхэн миний гэрчлэл билээ энэ бүхэн миний Эмдэрлийн турши аврагч ийснэ Үрд мөхөд хүндлэн махтан дулаан Төгс ариун эзэн даатгсан Миний сүнс хайрын духолыг сонсон Тэнгэр элчүүдийг хайлан явж би Тэнгэрийн сүр жавхлан бахтан харна Энэ бүхэн миний гэрчлэл билээ Энэ бүхэн миний махтаал билээ Амьдралын турши аврагч ийснэ Үрд мөхөд хүндлэн махтан дулаан Эсийнхээ баяр хөрийг идлээ Сэтгэлийн их шүүр намцсан билээ Энэ дэлхийн амьдрал устан мөхөө Авардын эзэн минь харагдан Энэ бүхэн миний гэрчлэл билээ Энэ бүхэн миний махтаал билээ Амьдралын туршид аврагч ийснэ Үрд мөхөд хүндлэн махтан дулаан Дахиад эхнээс нэг удаа Эзэн Есүсийг аврагч болгон Ариун сүнсээр дахин төрсөн учраас Энэ дэлхийн амьдрах дамын Иисус Тэнгэр дэх сүр жавхлан гэдэлээ Энэ бүхэн миний гэрчлэл билээ Энэ бүхэн миний махтаал билээ аврагч ийснэ Үрд мөхөд хүндлэн махтан дулаан Төгс ариун баяр хөрийг идлээ Сэтгэлийг их шүүр
Үлдсэн билээ Энэ дэлхийн амьдрал Устан мөхөр Авардийн эзэн Мин харагдана Энэ бүхэн миний Гэрчлэл билээ Энэ бүхэн миний Магтаал билээ Амьдралын дуур шин Аврагч эзэн Үрд мөхөд хүлээ Магтан дуулаа Үрд мөхөд хүлээ Магтан дуулаа Халлелуя тийм ээ эзэн минь ээ Үхээс өр аргагүй байсан нүгэлт биднийг аварсан тандаа талархаж байна Та биднийг авраа зогсохгүй энэ газар дэлхий дээр таны хүүхдээр өрөөгдөж амьдрах ивэл өгсөнд баярлалаа Бид бас хожим амьдралаа дуусгаад таны мөнхийн улсад очих эрхийг авсандаа талархаж байна. Бид яг энэ сэтгэлээр 11-ний өргөл эсний өдрийн хүүхдийн чуулганы талархлын илгээлтийн гихмэд өргөлүүдийг өргөн барьж байна. Өөртөө таалан хүлээж аваач эзэн минь. Таны хүслийн дагуу зөв зохистой хэрэглэгдэх өргөл болгон та өрөөгөөч. Бидний гарын үлсийг та 30-60-100 дахин нэмэгдүүлж өгөөч. Хүн хэцүү цаг үед Эзэн Бурхан дотор бүрэн дүрн хангагдсан ерөөлтөө элдв асуудал элдв хүлээснээс гарсан хамтын төж гулган болгон биднийг босгон байгуулах болтугай. Тандаа найдаж, тандаа талархаж, биднийг үргэлж ерөөдөг, элбэг дэлбэг байлгадаг тандаа талархах нь энэ өргөлийг өргөж, бас ерөөж Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За өнгөрсөн 7 өнөрт манай цуглаан дээр олон зүйлүүд болсон. За тэрний нэг нь бол тийм ээ бидрийн хайртай бидрийн дунд байсан төмрөөгч мэн эзэн бурхныхаа дуудлагыг аваад Тэнгэрийн улс руу явсан байгаа. Нэг талаасаа гонхтаа ийм одоо зүйл байвч нөгөө талаасаа бидрийн зүрхэн Тэнгэрийн найдварыг өгсөн ийм одоо үйл явдал байлаа. Өнөөдөр бас олон шинэ хүмүүс байх шиг байна. Есүс Христэд итгэж байгаад итгэгч хүмүүс насвардаг. Бид нар адилхан л насарна. Гэтэ энэ бол одоо үхэл биш. Харин энэ бол нойрсох юм аа. Тэгээ Тэнгэрийн улсад очиод хожим нь бүгдээрээ эргэж уулзах ёроолтой юм. Тийм учраас Христийн доторх үхэл гэдэг бол эргэж уулзах ёроолыг өгдөг ийм одоо төр зүрийн хацал байдаг юм аа. Тэгэхээр бид нэг тийм зүрх сэтгэлээр ихчээгээ хэдийгээр гонхтаач гисэн зүрхэндээ найдварыг тэгээд үдэж явуулсан. Өнөөдөр түүний охин Бадмаа маань ирсэн байна. Гэр бүл нь Христийн ёсоор гэрээслийн дагуу оршуулж тийм ээ бүгдээрээ одоо хамтдаа энэ цагийг өнгөрүүлсэн эзэн талархаад баярлахгүй амар тайван дотор ийм одоо оршуулгын мөргөл болсон юм аа. За тэгээ өнөөдөр энэ цагт хайртай буянтлаа ихч мээн итгэлийн амьдралд сайн найз бас нэг талаасаа сайн одоо чиглүүлэгч дагуулагч байсан түүнийг одоо дурсаж гэрчлэлийн одоо цагийг гаргах болно. Бүгдээрээ далайгч байгаа ухтаж авъя. амьдрал бидний амьдралд гонёр зовсон тай байсан ч гэсэн би хайртай найзгаан энэ 7 хоног энэ 3 дахь өдөр Тэнгэрийн улс руу үлдсэн ч гэсэн хайртай найзынхаа дурсамжийг миний амьдрал цуг байсан дурсамж харин гэрчил хийх гэж энэ газар гарч ирсэн тэгээд гэрчил хийхээр гаргуулж ирсэн бурхантай талархая би найзтайгаа 10 онд би энэ сүмч болгон дээрээд 12 онд найз маань энэ дээрээд тэгээд бид хоёр инкаводонд яг 10 оны 3 сар дээрээ манай найз жихнэр нь ирсэн баг тэгээд 12 оны 3 сарын 20-нд инкавод болоо тэгээд инкаводонд хамт ороод тэр үед хамт ороод хоёулаа яг нэг сама маань найз маань би ингээд 30 хэдүүлээ инкаводонд ороод Тэр 12 оноос одоо 23 оны хүртэл цуг амьдралын замд алхаж миний найзууд тэр итгэлийнхэн замаар надад
тэр надаас өмнө 5-6 жилийн өмнө итгэсэн байсан байлээ. Библ зүн гэж шин итгэвч. Тэгээд тэр итгэлийн замд Инкаудын дотроос яг миний найзыг жинхэнэ миний чиглүүлэх замыг заалгасан тийм амьдрал юм байсан. Олон агуу гайхамшигтай тэр залбирагч үнхээрийн тийм залбирлын галтай тийм найз байсан миний найз. Тэгээд би Инкаудад ороод гарсан хойноо найзынхаа одоо миний амьдралд олон олон тохиолдож байсан юм дээр ирж найз маань залбирч өгч байсан. Тэрнээс нь довчхон гэрчлээ яг ингээд үргэлжлүүлээд ярих юм бол ер нь гитнээ цагийг авахар тийм гэрчлэл байгаа миний гэрчлэл. Тэгэхээр найз маань өөр Инкаудад орчхоод хоёулаа ерөөсөн тэр Инкауднаас нэг ч өглөөний бид гур одоо тамаа маань байж байгаа хань нэг нь. Тэгээд тэр бид гур бол тэр Инкаудын гичээл тэр юм дээр нэг ч удаа юм дасалж байгаагүй. Тэгээд би Инкауднаас нөгөө гараад одоо бид нэс чин бүх зүрх сэтгэл минь цэвэр болчихсон, бүх хуучин гим нүглэн угаачихсан, тийм цэвэр ариун болцсон очиж байгаа хүмүүс чин тэгээд баяртайгаар 10 хүн сайн мэдээ ярихдээ би чин очиод ингээд сайн мэдээгээ яриад бүгдийг бичээл ингээд 10 хүн дуцаар яриад найз маань ч гэсэн ингээд дагуулж ирээл өстой нэр тийм юу байсан чин тэгээд нөгөө би тэр дотроос нөгөө пастуудынхаа номд дотроос одоо бид нарыг цэвэр ингээд ариун болгочих тань зэрэг гэрт байгаа одоо муу сүнс дагаж ирээд одоо нөгөө химийн шүтэн мөтэн нэг чин одоо тэгээд дахиад эргээд бид нарыг уруу татдаг гэдгийг би аягүй их ойлгосон байсан. Чон пастор хаан номд бол Инка пастор хаан номлоос тэгээд л нөгөө нэг химийн шүтэнэл одоо тэрийг ямар ч гэсэн яад нураахаа мэдгүй. Тэгтээ пастор маань хэлсэн байхгүй тэр химийн шүтэнэг ингээд нураагаад гандандаар ингээд авьяачаа тавих юм бол дахиад нөгөө муу сүнс чин нөгөө хүнтэй очиод эргээд л адилхан тийм болохоор тэрийг л бүр л устгадаг тийм бил бол хамгийн сайн гэж тэрийг би их ойлгосон. Тэгээд нөгөө химийн шүтэнэн нэг өдөр бүр хархаас байгаад манай энэ амка одоо хоёрхан настайд байсан да пүүтэйгээ хоёулахнаа нэг салхитай яг тэр 4 сард л юм байна. 4 сарын 20 хэдэнд л юм байна. Ерөөсө удаагүй тэрийг л устгамаа санагдаа. Тэгээд нөгөөдгийг авьяачаад олигтойч өөрөө их залбирч мэдэхгүй юм чин тэгээл бүр химгчээд ингээд хийвэл их сайн гэдэг. Нөгөө нөгөөдгийг ингээд нэг нэгдгүй химгчээл бүр хайчилж маачлаад ингээд уутанд хийсэн чинь нэг л болдгоо. Тэгээ би найз руугаа л үргэлжил яддаг байсан. Тэгээ манай хоёрох болохоор яг 21-дээ манай 21-ийн урд талынхаа найзых маань болохоор нөгөө авч сургуулийн яг ард замын хойд урд хоёрдоо. Тэгэл утаслаа. Найз нь ингээд нөгөө нэг химжтэний чинь нэг юм хийсэн чинь зүрх сэтгэлний гачин болоод болдгоо. Гадаа салсах салхилаад амтч чуугаад гарсан чинь ингээд чүрг чатчлаа. Ингээд чуугаалга юм ачиж чатчлаа гэ. Манахаас нь ганцхан ус уцлагчилж чадчих. Тэгээ өшөө юм чатсангүй. Тэгсэн найз нь төд уддгүй ирлээ. Тэгэл нөгөөдөг чинь залбирч өгөөл надад. Тэгэл нөгөөдгийг зөвхөн шууд бүнклүү чулуудаж хаджаад найзаараа залбирлуулаад тэгэл хамгийн сайхнаар тэгээд тэрнээс хойш миний амьдралд бол олон гайхамшигтай хийжсэн. Яагаад вэ гэхээр бид хоёр үүрийн залбирал манай хамтын туй анх хэлдэг үүрийн залбирал хийж яхад бид хоёр 21-ээс хоёулаа ирээд такси барьж ирээд хоёулаа хоноол тэгэл өглөө 6 цагийн үүрийн залбирлаа хийчихэл явдаг. Тэр үүрийн залбирлаар бид хоёр юуг залбирдаг вэ гэхээр их орон тэгэл үр хүүхдүүд тэгэд амьдралынхаа бүхэл жаргал зовлон яриад бүх жаргал зовлон гэдэг хүүхдүүдийнхээ айтгуул тэр маань ч харна багасан өнчин өрөөсөн 3 хүүхдэд үлдсэн би ч мөн залуугаас өнчин өрөөсөн 3 хүүхдэд үлдсэн энэ хідэг хүүхдийг амьдралын замд нь энэ л бурхан амьд бурханыг л таниулахын төлөө залбирдаг. Тэгээд манай дун тургаа амкагийн минь аав нилээх архиун бас их догшин бас авгаа хүүхдэд гар хүрэн тийм байсан. Тэгээд тэрний төлөө айгүй залбирна. Тэгээд тэрнээсээ бодож жоохон явдсан байсан. Тэгээд амка манай аавыгаа бас маш их санана. Тэгэл тэрний чинь төлөө залбирч өгнө. Тэгэл яг тэр залбирлын дагуу тэр үүрийн залбирал ямар гайхамшигтай. Тэр миний найзын залбирч байсан бид хоёрын залбирал ямар гайхамшигтай. Тэр ерөөсөө тэр залбирч байсан өвөлдөө өөрөө буцаад яваад ирсэн. Ээжээ би ирийя гэж өөрөө тэгэл ирсэн. Тэрнээс хойш тэр архи руу тэгэд их тэмүүлгэн байцсан, архи ухаан байцсан. Ян жанзаа асуудал нь бүрэн зогссон. Аа тэгэл бас цаашаа надтай сүүн сувилд ингээл хамаа маань одоо Нанда маань, Болроо маань, Амка, манай Томын 3 ингээ явсан. Явсан чинь намайг миний найз одоо нэр арай л илүү юутай юм аа, найз нь залбирна гэсэн. Тэгсэн чинь залбирсан чинь яг хоёулаа амд цувилтаас ирсэн чинь 8 сард манай Томох намайг өргөшөн ирээ явж юу Монгол чихэр зар, юу Орос чихэр зар гэд. Тэгээд ирээн би 4 сар яваад 4 сарын тэр дотор би хинтээ ярих уу, пастортайгаа ярина, найзтайгаа ярина,
цаар өвлөө хорой болон ярина. Тэгээд би ерөөсөн тэр библиэсээ ч юм салах гэж байхгүй үргэлж дэлгэдэ. Тэгэл бурхан хамгаалтай юм чинь тэр гятад чинь бас хамаагүй юм байж болдгоо штэ гэн би сайн мэдээ яриад хажуудаа өвөр Монголд урд талдаа яг цоо гятадтай энэ талдаа бас өвөр Монголд та эднэрс энэ л бурхан дэлгэдэ таанад ярин тэгэл найзтайгаа бас сүнсээр сангадгийн бэлээ тэгэд сүм чуулганд явах юмсан гэсэн нэг өвөр Монгол гятад цуглаан байдаг гэж өглөө бас нуугдамдаар залбирдаг юм а 6 цагт явдаг юм а гэж тэгээ би найз руугаа ярьсан чинь ороон очоод ярьсан юм гятад цуглаан байдаг гэнэ найз нь яммаар байна гэсэн яах юм бэ миний найз гятад дэмий байхаа да найз нь залбирыг гэсэн тэгсэн яг тэр өглөө явах гэсэн нөгөө намайг авч нь жуулчилсан өвөр Монгол маань унтцсан байсан тэгээ тэр бас бурхны төлөгөө исэн байла дараах нар нь ерөөсөн 3 4 хоногийн дараа манай нэгдүгээр цуглааны хүн очоод манай надтай цуг очсон залуу энэ нэг сав хийдэг байсан хажуу талын өвөр Монгол энэ хоёр таны итгэгч хүн байж тээ загламай зуруулна гэж юм тэгээ. Тэгээ нөгөө хоёрын чинь би шууд эргэтэн зэрэг нэг мэдлчгээл та хоёр итгэгч юм уу гэсэн тийм ээ гэн. Тэгээд нөгөөс нэгдүгээр цуглаанд явдаг гэх. Тэгээд манай нэг салбар байдаг гэх. Тэгээд тэн дээр би бас эх 3 сартаа тийм сайхан сүмжуулганд өөр Монголын сүмжуулганд явж байсан орой болгон 7 цагаас яадаг. Тэр бас миний найз гайхамшигтай тэр залбирлын эртгүүч байла. Тэгээд тэнчэнээс нааша 12 сард ирэх гэсэн чи охин маань одоо бараг 20 сая төгрөгний бараатаа очисан юм чи. Бараагаан зарж агаад та тэгэл ирээрэй гэсэн. Нөгөө Путин гэдээсэн. Тэгээд тэгтэн зэрэг бас л пастор руугаа яриад найз руугаа яриад найз нь ингээд одоо ирмээр байна. Тэгээд эдгэр чи бас ирүүлэхгүй юм шиг байна гэсэн. За залбирнаа гэсэн. Ёстой 3 хоногийн дотор 2 чуудаа барьсан гэд яг таг хужаа ороод ирсэн. Тэгээд би нэг өвөр Монгол залуу руу гонгүйч чад. За хинээ улаана гэдгээс улаана айнаада энийг орчуулаад өгөөрэй гэсэн чинь таны энэ бараг би 8 сая 100 гарч үл 200 гарч үл бөөнөр нь авъя гэж яана. Тэгээд бүх бараагаа газар дээр нь өчөөл ерөөсөө тэгэл яваад ирсэн. Тийм гайхамшигч хаар миний найз бол миний амьдрал болон энэ сүм чуулганы амьдрал бол үнхээрийн гэрчлэл болсон. Үнхээрийн өнөөдөр ингээд үгсэн ингээд уу гашуутай байгаа ч гэсэн одоо өөрийнх нь сүнс бурхны орон тэнгэрийн усаас одоо бид бүгдийг ингээд хараад намайг ч гэсэн миний найз ингээд гэрчлэл хийж байна гэж хараад өнөөдөр энд ингээд энэсээ сууж байдаг яг л тэр шиг харж байгаа гэсэн тийм л итгэл надад байна тэгээд энэ агуу гайхамшигтай тийм залбирлын тэр залбирлаар ингэж явах юм бол ийм гайхамшигтай бид бүгд амьд байдгийн байх шүү гэсэн гэрчлэлийг өнөөдөр хийлгэж байгаа бурхан танд талархаж байна. Найзынхаа хань ижил үр хөвгтүүд нь ч гэсэн та бүгдийн минь төлөө гэж залбирч ирсэн тэр залбирлын дагуу бадмаамж итгэвч болоо болроо тэн 2 манд нантай 2 минь яг хар багасаа амка энэ 3 чинь жоохон юмнууд агсан юм чин. Тэгээд болроогоо 72-ыг ол инкавуданд оруулын итгэвч болох юмсан гэж над тавил айгүй их ярьдаг байсан. Тэгээд тэр 2 манд ч гэсэн би ирж энэ инкавуданд орно гэж тэр 2 манд бас сүм чуулганд ирдсэн юм чин. Тэгээд та бүгд юм ч гэсэн ийм сайхан амьдралын гэрчтэй амьд бурхандаар бид нэр очих нь байш шүү. Өнөөдөр ингээд өгсөн ч байсан бидэнд гэрээсэл хэрэгтэй байдгийн байлээ. Тэгээд та бүгддээ талархлаа энэ миний энэ арта найзынхаа өмнөөс энэ гэрчлэлийг хийлгсэн бурхан таач би талархлаа. Тэгээд бурхан алдарших болтох бай. Амен. За. Амен тийм ээ. Тэгэхээр ихч маань бидэрт маш одоо итгэлийн үлгэр дуурайл үзүүлсэн тийм нэг юм байсан. Яаж залбирдаг, яаж тууштай хайрладаг, яаж одоо тийм ээ анхны гараа хүн үргэлж байдаг вэ гэдгийг үнэхээр өөрийнхөө биеэр үлгэрлэн дуурайж үзүүлж ирсэн тийм нэг юм байсан. Тэгээд би бас миний төлөө залбираараа, манай хүүхдүүдийн төлөө залбираараа гэл манай хүүхдүүдийн төлөө өглөө болгон залбирдаг, нэрийн дуудсан бичсэн. Тэгээд өдөрт 3 удаа залбирдаг гэл тийм ээ намайг очихлогонд хилдэг. Тэрний бас залбирлын үр дүнд манай хүүхдүүд хичээл сургууль асуудал зөндөөл байсан. Үнэхээр тэр залбирлаар бурхан шийдсэн гэдгийг бол би бурханаас мэдсэн байгаа. Тэгээ үнэхээр тийм залбирдаг эгч мэн байсан болохоор талархаад болшгүй. Одоо ч гэсэн Тэнгэрийн улсад байгаа гэдэгт итгэж байна. За өнөөдөр бидэнд өгсөж байгаа эсний үг нь Гитлэл номны 18-ийн 17-24-р Библийн. За бүгдээ хамтдаа хацгаая. Гитлэл 18-ийн 17-24. За
нэг нэгжлэр ээжлэд уншия. За би 17-г уншия. Мосегийн хатан мэцэг түүнд чиний ингэж хийж байгаа чинь сайн биш юм аа. Одоо намайг сонс. Би чамд зөвлөгөө өгье. Бурхан чамтай хамт байг. Чи арт өмнө төлөө Бурханы өмнө байж хэрэг заргуудыг Бурханд авчир. Түүгээр барахгүй чи арт өмнө дотроос Бурханаас имээдэг чадварлаг хүмүүсийг болно. Буруугаар олсон олзыг үгүй яддаг шударга хүмүүсийг сонгож аваад тэднийг арт өмнө дээр 1100 тавьт арфтын даргаар тавь. Хэрв чи энхүү хийвэл мөн бурхан чамд тушаавал чи зогсох чадвартай байх болно. Бас энэ арт өмнө бүгдээрээ нутагтаа амар амгалан явах болно гэж хэлвээ. Энхүү Мосе хадам эцгийнхээ үгийг сонсоод хэлсэн бүхнийг нь хийвээ. Амен. Ачаа үүрх ёроол гэсэн сэдвэр эснийг харъя. За найрлд ууны багийн магтаалыг сонссны дараа мөцсөг ахлагч маань төлөөлөн залбирал хийж өгнө. Юунд та намайг оргисон бэ? Миний яолгохдуу авралаас юунд та хол байна бэ? Бурхан минь ээ, би өдрөөр хашгирдагч та хариулдаггүй. Шөнөөр бас хашгирдагч надад хариу алга. Гэвч Израилийн магтаал дуу. Синтит залрагчаа та ариун юм. Эцэг өвгөд маань танд итгэсэн. Тэд итгэсэн бөгөөд та тэдний аварсан. Тэд тань руу хашгирч аврагдаж байв. Тэд танд итгэсэн бөгөөд ичгүрт унсангүй. Харин би өт хүн биш. Би хүмүүсийн буруушаал болж ард олон жишигдсэн юм. Намайг хардаг бүхэн намайг дохурхан инээдэг. Тэд уруулаа нээж толгой сэгсрэн. Thank you.
таны нэрийг би ахтүстэй хэлэх болно. Чуулган донд би таныг магтах болно. Бизнес эмээгчтэй түүнийг магт. Йоквийн уруудан болох та бүгд түүнийг алдаршуул. Израилийн уруудан болох та бүгд түүнийг хүнддэг. Намаг дууд би чамд хариул чинэн мэдхгүй агуу хүчит зүйлсийг ярина гэсэн их эзэмээ таныг дуудан залбирч байна. Эзэн Монгол орныг харж та өөрийн өрөөлөө дүүргэж энэ ар түмнийг харанхуу боолчлоос чөлөөлж өгөөч. Таны гайхамшигт ажлууд энэ ар түмний дээр хийгдэх болтугай. Эзэн төрийн өндөрлөгт байгаа эрх мэдлэлтэн хүнийг бэрүүд өргөн даатгаж байна. Эзэмээ зөв шударга ёсыг дүүргэж өгөөч. Энэ ар түмнийг энэ Монгол орныг эзэмээ та хөгжүүлэн цэцгэлүүлж өгөөч. Бидний эрэгчлөө эзэн бидний тусгаар тогтнолыг та батжуулж өгөөч эзэмээ. Эзэн төхийн тул Христчин иргэд эзэмээ үнэхээр таньлуу хандан залбирч эзэмээ таны хүмүүс төрийн өндөрлөгт гарахад та өрөөж өгөөч эзэмээ. Эзэн Монгол орон даяар байгаа Христийн бий болсон чуулган нэг бүр эзэмээ амьд байж таны хаанчлалын төлөө алхахад та өрөөлөө дүүргэж өгөөч. Таны ариун сүнс хамт байж удирдан дагуулах болтугай. Эзэн онцгойлон хончин сургалтаар дамжуулан Монгол ахлагч пасторуд үнэхээр сэргээтэн босход өрөөлөө дүүргэж өгөөч эзэн бинэ. Эзэн манай чон пастор Хуан багшийн дээр таны мэрэгэн ухаан таны хүч чадал дүүрэн байх болтугай. Хончин сургалтад үйлчилж байгаа үйлчлэгч нэг бүр эзэн таны өрөөл дүүрэн байж таны дослогоо дүүрэн байг эзэн бинэ. Эзэн дэлхийн давс цуглааныг өргөн даатгаж байна. Эзэн хил хязгаарыг нь тэлж өгөөч. Тэр газар таны хаанчлал тэлэх болтугай. Мантах ахлагчийн дээр таны мэрэгэн ухаан хүч чадал дослогоо дүүрэн байг эзэн таньдаа талархаж байна. Бас Солонгостой хамтын туяа цуглааныг даатхан залбирч байна эзэн минь. Үнэхээр та тэр газар өсөлт үржилтийг дүүргэж тэр газар байгаа бидний харт Монгол ахын дүүс эзэн таныг танин мэдэж эзэн танд бас алдрыг өргөхөд нь та өрөөлөө дүүргэж өгөөч эзэн минь. Эзэн таньдаа хамтын туяа цуглаанаа өргөн даатгаж байна. Эзэн энэ цуглааны эзэн та билээ. Та удирдан дагуулж биднийг хайрлагт баярлаа эзэн минь. Улам билүү бидний хил хязгаарыг тэлж өгөөж бидний хайртай инхээ пастрыг үнэхээр өрөөж таны дослогоо дүүрэн байг эзэн. Бидний чиглүүлэгч хүний бүрийг та өрөөх болтугай. Таны мэрэгэн ухаан таны хүч чадал таны хайраар хончилдог хүмүүс болгон өөрчлөн шинчилж өгөөч эзэн минь. Эзэн таньдаа ахмад үгээ өргөн даатгаж байна. Эрүүл мэндүүдийг нь сахин хамгаалж өгөөж бидний үлгэр дуурал болсон ахмадуудынхаа төлөө талархаж байна эзэн минь. Эзэн бас бидний хайртай эгч төмөрөө эгч юм аа. Итгэл үнэхээр эзэн минь таны дотор итгэлийн сайн тэмцлэр тэмцэн замаа гүйцээ таны үрт очисоо эзэн минь. Үнэхээр бидний үлгэр дуурал болсон эзэн амьдэрсэн ч эцсний төлөө өгсөн ч ичсэний төлөө ба тэр итгэлийг бид нар гэрчилсэн их чихийнхаа төлөө талархаж байна. Үр хүүхдүүд нь амар таймныг дүүргэж өгөөд мянган үеийн өрөөлийг дүүрэн зутгаж эзэн минь. Эзэн таньдаа залуу үеийн өргөн даатгаж байна. Үнэхээр эзэн таны сайн мэдээг тунхагддаг залуу насаа танд өргөсөн танд хэрэглэгдсэн хүмүүс болоход өрөөж өгөөрэй эзэн минь. Манай өсвөр багчууд эзэн үнэхээр таны өгөн дотор өрсөн төлөвшгэд өрөөлөө дүүргэж өгөөч эзэн минь. Эзэн таньдаа талархаж байна. Өнөөдөр болох гэр бүлийн
семинарыг эзэн минь та өнөхөр өрөөж тэр газар өөрийн дослогоо дүүргэж таныг усан мэлүү танин мэдхэд өрөөлөө дүүргэж өгөөрэй эзэн минь ээ. Эзэн үйлчж байгаа хүнийг бүрийн зүрх сэтгэлийг эзэн минь та шагнах болтгой Иесус ээ. Эзэн энэ мөргөл хүндэтгэлийн цагаа өргөн даатгаж байна. Бид үнэхээр таны өмнө ирээд үнээр сүнсээр мөргөж хүндэтгэхэд та таалан хүлээж аваач эзэн минь ээ. Өнөөдрийн үгийн цаг эзэн минь ээ үнэхээр таны үгийн тослого бидний зүрх сэтгэл дүүрэх болохоо эзэн тэр үг энэ газар хэрэгжүүлэлт болон биелүүлэхэд таны ариун сүнс биднийг удирдан дагуулаач гэж их эзэн Есүс Христийн нэрээр залбирanгуйлаа. Амен. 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 За өнөөдөр энэ газар байгаа бүхэн бүрийн дээр Бурхан Эзний маань хайр, нэгүсэл, ивэл дүүрэн байгаа гэдэгт итгэж байна. Амен. Бидний Бурхан бол сайн Бурхан байгаа. Өөрийг нь хайгаад, өөрийг нь зориод ирсэн нэгнийг заавалжгүй шагнадаг Бурхан байгаамаа. Тийм учраас өнөөдөр ирсэн хүн бүрийг Эзэн шагнах болно гэж итгэж байна. Хажуудлын үндэ хэлий да. Эзэн чамааг шагнах болно. Амен. Эзэн бол бидний шагнал юм аа. Амен. За өнгөрсөн 7 хоног хамтын төв цуглааны хувьд маш их үйл ажиллагаатай ийм одоо 7 хоног байлаа. За өнгөрсөн 7 хоногт бид нар хайртайгчигээ тийм ээ яг өнгөрсөн 7 хоногийн яг энэ өдөр өглөөний 9 цагийн мөргөлийн үеэр Бурхан Аавынхаа дуудлагыг аваад явсан байна. Түүнийг одоо эзэн лө үдэх ийм одоо ёслыг хэлээ. Мөн дөрөв өдрийн орой бид нар Өө Библийн сургалтынхаа Монгол бүсийн нээлтийг хэлээ. Тэгээ Өө Библийн сургалт маань 2019 онд миний би мэрсэн лектор болсон. Хичээл нь 17 оноос эхэлсэн байгаа. Тэгээ одоо 5 жилийн дараа дэлхийд анх удаага нутгийн удирдагчдаас бүрдсэн тусгай бүс болно өргөжж байгаа. Ийм одоо ивэлтэй цаг байлаа. Тэгээ бүсийн дарга манай Чонгониум пастор, бүсийн менежер миний би нарийн бичгээр манай одоо офисын нараа маань үйлчилж байгаа. Монгол бүс маань үндсэн 7 салбартаа ингэж одоо үйл ажиллагаа явуулахар өргөжсөн байна. Тэгээ үнэхээр энэ бол өөр ямар ч улсад болоогүй тийм үгийн сэргэлт Өө Библиэр дамжуулан Монгол газар Монгол чуулган ялангуяа хончил сургалтаар дамжуулан хэрэгцсэнд эзэн талархж байна. Цаашдаа эзний үгийг бариад дэлхийн өнцөг булан бүрт хүрээд олон олон тархсан монголчуудад эзний үгийг одоо хүргэнэ гэдэгт итгэж байна. За бас өнгөрсөн 7 хоногт бидрийн хайртай одоо гинэн дарамх манай илгээлтийн эзэн сайн мэдээч анх маань Хөвсгөл аймгийн аймаг руу сайн мэдээгээр яваад ирсэн байна. За тархсан монголчуудын нэгдэл байгууллага тэмээ гинэх маань тэргүүлж байгаа ийм одоо илгээлтийн байгууллага байдаг. Манай цуглаанаас бас 12-3 хүн одоо энэ байгууллагын гишүүн. Миний бие бол удирдах зөвлөлт нь ингэж үйлчилж байгаа. Байгуулгын маань гол зорилго бол тархсан монголчуудад эзний сайн мэдээг хүргэх явдал, тийм ээ. Энэ одоо ажлынхаа хүрээнд Хөвсгөл ах маань яваад ирсэн байна. Цуглаанаасаа их нартайгаа хоёулахнаа явсандаа сэтгэл нь маш их шаналж хамтын төвд цуглаан явдаг цуглаан байгаасаа гэсэн шин сэтгэлийг одоо хэлж байгаа. Тийм учраас бид нар бас залбираад дараа дараагийн нэлгээлтэй аянд хамтдаа явсан сайн мэдээ тараасан ийм одоо чуулган болёо гэж та нарыгаа урамшуулж байна, өрөөж байна. За өнөөдөр бас гэр бүлийн одоо хайрын болзаа ивент маань болох гэж байна. Тэгээ өнгөрсөн хавар билүү бид нар тийм ээ одоо эхнийхийг нэгийн хийсэн. Одоо энэ хоёр нь болж байна. Эзний нэгөөсдөр гайхалтай сайхан цаг болно гэж итгэж байна. 32 гэр бүлийг одоо урьсан байна. Бид нар олон гэр бүлтэй болж залуу гэр бүлүүд шинээр босч ирж байна. Эзэн дотор тийм ээ энэ бол үнэхээр сайхан үзэгдэл юм. Тэгээ бүх гэр бүлүүд ирээсэ. Зарим гэр бүлүүд маань урагдж амжаагүй байгаа байж магадгүй. Дараагийн удаа гарцаагүй урина. Тийм учраас тийм ээ битгий бас намааг урьсан уу гэж одоо гомдороо гэж та нартаа хэлмээрэн. За өнөөдөр 5 цагаас болно. За номлын дараа манай мэрэгсэн лекторууд үлдээрээ ард байгаа тэр үндэстэн тех ариун хүн үг өөрөө ажилна. Үзээхүү гэдэг одоо үрээ байгаа. Энэ үрээний юм бүгдээрээ зурга ахуулаад тийм ээ. Эзний үгээр Монголыгаа аварнаа гэсэн ийм одоо сэтгэлийнхаа шийдвэрийг дахиад нэг удаа баталгаажуулж уулья гэж уриалж байна. За өнөөдрийн номлын сэдэв бол ачаа үүрх ёроол байгаа. Ачааг хэн үрдэг юм бэ гэхээр ачааг удирдахч үрдэг байгаа. За тэгвэл удирдахч гэж хин юм бэ? Хүний өөрөө ч мэдэж чадахгүй тийм төвшөнд тухайн хүнийг очтол нөлөөлдөг нэгэн бол удирдахч юм аа. Хүн төрөлхтний түүхэнд дэлхийг яг ингэж өөрчилсөн олон агуу удирдахчид байсан. Тэднээс жишээ татах юм бол Сэр Уинстон Черчилль юм. Тэрээр утга зохиолч, уран илтгэгч, улс төрч, парламентийн гишүүн, Британий
ерөнхий сайд байсан нэг нь. Тэрээр хүн төрлийн түүхэнд төрлөختний түүхэнд асар том гавья байгуулсан бөгөөд дэлхийн 2-р дайны үеэр Англи улсыг өөрийн урам зоригийн үгээр удирдан дагуулна. Германы аймшигт бөмбөгдлийн дундуур аюулгүй авч үзэж чадсан удирдагч юм аа. Мөн тэрээр өөрийн удирдах ур чадвар мэрэгүү ухаанаараа хүйтэн дайны цаг үед Орос ба Америкийн хүчнийг нэгдүүлж чадсан, нэгтгэхэд гавья байгуулсан ийм агуу удирдагч юм аа. Америкийн 16-р ерөнхийлөгч бол Абрахам Линкольн, шудраг христчин удирдагч юм аа. Тэрээр Америк улсыг иргэний дайны байдалтай цаг үеэс нь гаргаж ив нэгдэл хүргэж чадсан төдийгүй 1808 онд хар эрсдлийг болчлох ёсыг халснаар өөрийн цаг үеийн амьдралд асар том өөрчлөлтийг авчирсан удирдагч юм аа. Өнөө цагийн бидний мэдэх хүмүүс дундаас бол Оросын ерөнхийлөгч асан Михаил Горбачёвыг нэрлэж олно. Тэрээр 70 жил нойрсон коммунист системийг халж өөрчлөлт байгуулалтыг хийснээр өнөө цагийн их өөрчлөлтийг авчирсан нэг юм. Дэлхийд энэ мэт удирдагч, нөлөөлөгч хүмүүс олон байдаг бол Библиэд сүнслэг удирдагчид ч олон гарна. Тэдний нэг нь залуу хүү Давид юм. Тэрээр дайсны цэргийн жанжин болох авраг бит Голиатыг итгэлээрээ цохин унгаж толгоог нь тасалж чадсанаар тухайн цаг үедээ асар том өөрчлөлтийг бий болгосон юм аа. Өнөөдөр бидний уншсан Библийн дүр Мойсеч мөн агуу нэгэн удирдагч юм. Тэрээр Бурхны дуудлаганд дуулууртай явж Египтэд Израилийн Бурхны нэрээр 10 гамшигыг итгэлээрээ үлдсэн юм аа. Үр дүнд нь Израилийн нар түмэн 430 жилийн болчлоос чөлөөлөгдсөн бөгөөд Мойсе тэднийг цөлөөр удирдан дагуулад улмаар амлалтын газар болох Канаанд хүргэсэн юм. Энэ нь тухайн цаг үедээ асар том өөрчлөлт байсан юм аа. Бүхэл удирдлага чухал боловч хамгийн чухал нь сүнслэг удирдлага юм аа. Яагаад гэвэл сүнслэг удирдлагын цаана амуу, өхлөө, тамуу, диважнуу гэдэг шийдэл оршдог юм аа. Израилийн түүхэнд олон хаадууд байсан. Гэвч тэдгээр бүх хаадууд Давид химээх Загвар хааны замаар яваагүй юм. Харин тэд Баал Ашара мэт харь бурхтыг Израильд оруулж ирнэ, өөрсдөө мөргөж, мөн ард олныг төрөгдүүлэн мөргүүлж, сүнслэг завхарлыг үүсгэсэн Еробам, Ахаб мэтийн хормуу хаадын замаар л замлсан байгаа. Үүний үр дүнд Израиль улс мөхөж дахин болчлолт орсон юм аа. Сүнслэг удирдлага нь биднийг гин нүглийн харанхуун болчлолд байх эсвэл тэр болчлоос чөлөөлөгдхийг дэнсэлдэг маш чухал нөлөө юм аа. Өнөөдрийн Монгол орн мөхөл сэхлийн заагд байгаа юм шиг санагдаж байна. Эдийн энэ улсыг ивэж сэргэн босгох болтугай. Амен. Бидний тулгарсан асуудлын хамгийн гол нь жинхэнэ удирдагчийн хямрал гэлтэй санагдана. Эдийн засгийн хямралаас илүү жинхэнэ үнэн нөлөө бүхий цаг үе аврах удирдагч байхгүй байгаа нь өнөөгийн Монголын гол бэрхшээл юм аа. Ялангуяа сүнслэг байдлын хувьд зам, үнэн, ам болох Есүс Христ ихэснийг танин мдээгүү дарга нар бид нарт олон байна. Тэд сүнслэг завхарлыг үүсгэж хуурамч шүтэн мохор сүсэгт мөргөхийг үлгэр дуурайлал болгоно арт түмэндээ харуулж бүхэл арт түмнийг мөхлийн замаар дагуулсаар байгаа нь гаслантай юм аа. Ийм нөхцөл байдалд Христэд итгэгчид бид нар юу хийх ёстой юм болоо? Зам, үнэн, ам болох Есүс Христийг танин мэдсэн бид энэ арт түмний хувь заяа надад хамаагүй. Би л аврагдаж байвал боллоо гэд нүдэн балаа чихэн дүлий байх боломжгүй юм аа. Тийм учраас бид жинхэнэ удирдагчийн байр суурьнд зогсох хэрэгтэй байна. Амен. Та бол Бурханд хэрэгтэй байгаа тэр л удирдагч юм шүү. Бүгдээ хажуутлын үндэ хэлий. Та бол Бурханд хэрэгтэй байгаа тэр удирдагч юм шүү. Амен. Амен. Бурханд удирдагч хэрэгтэй байна. Түүний нэрээр амьдардаг, түүний үгээр нөлөөлж, бусдын амьдралд жинхэнэ дотоод өөрчлөлтийг авчрах удирдагчд хэрэгтэй байна. Тиймээс эзэн өнөөдөр таныг энхүү удирдагчийн ачааг үүрч улмаар түүнээс өгөх шагналыг авч өрөөгдөөсөө химэн хүсэж байгаа юм аа. Монгол оронд үүнээс өөр зам байхгүй гэдг нь тодорхой юм аа.
өнөөдрийн бидрийн уншсан гитлэл номны 18 дахь эшлэгийг харах юм бол Мосед хатан ав байсан байжээ. Энэ нь түүнийг бидэнтэй яг адилхан амьдралтаа жирийн нэгэн хүн байсан гэдгийг харуулж байгаа юм аа. Мосегийн хатан авийн нэрийг Етро гэдэг. Тэрээр Мосе ба цөлдөх израилчуудад бурхан юу хийснийг өөрийн нүдээр сайтар ажиглан харж байсан ба бас хүргнээсээ сонссон нэг юм аа. Тэгээд тэрээр Израилийн бурхныг магтан дээдлэн хүндлэн мөрхсөн байна. Бүгдээрээ гитлэл номны 18-ийн 8-аас 12 дугаар библийг хамтдаа слайднаас харцгаая. За харагдчихэв үү? За хамтдаа уншия. 3-ийн Фараон болон Египтчүүдэд Израилийн төлөө эзний үйлдсэн бүхнийг мөн аян замдан цохиолдсон бүх хүнд бэрхшээлийг эзэн тэдний хэрхэн аварсныг Мосе хадам эцэгтэй ярив. Израилийг Египтчүүдийн гараас аврах үед тэдэнд хандсан эзний бүх сайн сайхан Етро баярлав. Тиймээс Етро та нарыг Египтчүүдийн гар Фараоны гараас аварч арт түмнийг Египтчүүдийн гар дороос аварсан эзэн магтагдах болтугай. Үргэлж давлуун загнадаг тэднийг ялсан учир эзэн бол хамаг бурхтаас илүү аагаа юм гэдгийг би одоо мэдлээ гэв. Тэгээд Мосегийн хадам эцэг Етро бурхан зориулан шатаал тахил нидлах тахилуудыг авлаа. Бурхны өмнө Мосегийн хадам эцэгтэй хамт талах этгээр Арон Израилийн хамаг ахмадуудаа цуг ирвээ. Амен. За энэ библийг уншаад үзэх юм бол Етро Израилийн бурхныг өөрийн бурхан болгоно хүлээн авсан болох нь харагдаж байгаа маа. Тийм учраас л магадгүй бурхан эзэн Етрод тухайн цаг үед заашгүй хэрэгтэй байсан онцгой мэрэгүй ухааныг өгсөн юм шиг харагдаж байгаа маа. Библиэс цааш харвал энэ өдрийн маргааш нь Етро Мосегийн хийж байгаа бүгдийг хараад чиний хийж байгаа зүйл чинь сайн биш байна гэж хэлсэн байдаг. Израилийн удирдагч Мосед байхгүй байсан сөрөг хүчний үргийг Етро гүцэтгэсэн юм аа. Удирдагчид алдааг нь шударга үнээр хилээд өгөх хүн байна гэдэг том завшаан юм аа. Учир нь тэгж байж л түүнийг дагж байгаа арт түмэн зовлон дунахгүй байх юм аа. Өнөөдрийн Монголд Етро шиг үнэнг шударгаар хилэх сөрөг хүчин тутж байна. Эрх баригчдын алдааг өөртөө ашигтай болгох гэж л зүтгэхээс биш бодит үнэнг жинхнээр нь зоригтой хэлж тэднийг илүү сайн байхад нь тусалж чадах жинхэнэ сөрөг хүчний төлөө залбирах хэрэгтэй юм аа. Цааш нь гитлэл 18-ийн 18 дахь эшлэгийг харах юм бол хатам ав өргөжлүүлэн ярьж байна. Яагаад сайн биш вэ гэдгийг. Мосе шиг байдлаар арт түмнийг өдөрдвөл арт түм нь зовно гэсэн үг. Тиймээс сайн биш ачаа. Бас Етрог харахад Мосегийн үүрэг түүнд дэндүү ахтаж байгаа нь илт харагдаж байла. Өдөрдөгч бол бүгдийг чаддаг супермен биш тул бүгдийг ганцаараа хийж чадахгүй юм аа. Тийм учраас альва өдөрдөх төвшөнд байгаа хиндэж сайн зөвлөгч ба ментор хэрэгтэй байдаг. Намайг таньдаг найз пасторуд минь ингэж хэлдэг. Инхээ пастраа, чамд чон шиг, чон пастор шиг ментор байгаа болохоор сайхан юм аа. Надад тийм хүн байхгүй болохоор их хэцүү байна гэж хэлдэг. Тийм ээ. Сайн ментор нь хүнийг замаа зөв болоход нь тусалж, өөрөө ч төсөөлөөгүй хүлийг зүйлийг хийж чадах хэмжээнд гаргаж ирдэг жинхэнэ удирдагч юм аа. Цааш нь 18-19-р эшлэгийг харах юм бол Етро зөвлөгөөч байна. Энэ тохиолдолд Мосе биш, Етро удирдагчийн байр суурин дээр байгаа гэдгийг бүгдээрээ анзаарах хэрэгтэй. 19-с 20 дугаар эшлэгийг уншаад үзвэл Етрогийн зөвлөгөө нь бүхэлдээ бурхан төвтэй байна. Тэрээр Мосегийн хийж байгаа зүйлийг нураах, зогсоох гээгүй. Харин ч илүү сайн болоход анхаарна, дэмжсэн агуулгатай зөвлөгөөг хэлж байна. Сайн ментор удирдагч нь бусдыг бурхны ажил руу, бурхны алсын хараа руу хандуулдаг юм аа. Мөн хийж байгааг нь утаан доромжлон унтраахгүй. Харин ч урам зориг өгөх замаар ажилдаг юм. Чи сайн хийж байна, зөв болж байна. Гэхдээ үүнийг л засах хэрэгтэй байна гэж хэлдэг гэсэн үг. Энд бид нэг зүйлийг бодох хэрэгтэй. Өмнөх ишлэлдэр Етро сайн биш гэж хэлсэн. Тэгсэн хэрнээ одоо болохоор яагаад сайн гэж байгаа юм бэ гэдэг асуулт үүсэж магтгүй юм аа. Энэ бол зангилаа юм. Энэ зангилааг тайлах амархан.
юувэ гэхээр Мосегийн хийж байгаа нь сайн боловч сайн биш юм. Учир нь Мосе дутуу хийж байгаа болохоор тэр юм аа. Сайн удирдагч нь бусдаас илүү том бас бусдаас илүү холыг хардаг бөгөөд харснаа ярддаг, хуваалцдаг, тэгснэрээ бусдыг ч адилхан харахад тусалдаг нэг юм аа. Етро чухам үнийг л хийсэн хэрэг юм аа. Хичлэл номны 18-21 дээр дутуу байгаа зүйлийн талаар тодорхой хэлсэн байна. Хамтдаа уншъя. За би эндээс уншаад үгье. Түүгээр барахгүй чи бүх ард түмний дотроос бурхнаас эмээдэг чадварлаг хүмүүсийг болно. Буруугаар олсон олзыг үзин яддаг шударга хүмүүсийг сонгож аваад тэднийг ард түмний дээр 1000, 100, 50 болно арвтын даргаар За энэ бол Мосегийн дутуу хийжсэн зүйл бөгөөд энэ бол зохион байгуулалт юм аа. Мосе ард түмнийг зохион байгуулалтанд оруулж чадаагүй байсан юм. Зохион байгуулалт гэдэг бол асар том хүч юм аа. Энэ нь ив нэгдэл ба хамт байх тухай юм. Ив нэгдэлтэй хамттай байдаг сүнслэг хамт олныг ямар ч хүч нурааж чадахгүй юм. Бурхан өөрийн цуглаанаасаа яг л үүнийг хүсдэг бөгөөд ийм цуглааныг бүх талаар ерөөдөг гэдэгт итгэж байна. Үйлс номноос харвал анхны цуглаан хамгийн түрүүнд зохион байгуулалтаа анхаарсан байдаг. Есүс их эзэн байна. Энэ дэлхийд амьдарч байхдаа 12 дагалдагчийг сонгоно. Тэднийг зохион байгуулалтанд оруулсан. Гэвч тэдний нэг нь урвагч Искаратын Юдас байсан юм а. Харамсалтайч Есүсийн байгуулсан хамт олонч төгс байгаагүй юм. Урвагч байгааг эзэн мэдсэн ч мдээгүй биш мэдэж байсан ч түүнийг 12-ын 1 элч болгон томилсон нь тэр хэрээр зохион байгуулалт чухал байсан болохоор юм аа. Хожим нь Юдас гимгүү цуснаас урвсан гэдгээ мэдээд өөрийн намаа өгөөтгсөн гунигт түүх Библиэд байдаг юм аа. Үлс номны 1-ийн 20-26 дугаар хэсгийг бүгд хамтдаа слайднаас уншицгаая. 3-ийн Энэ нь дуулал номонд түүний орон гэрн эцгүүрн тэндэн хинч бүү сууг гээд харгалзах үргийг нь өөр нэг нь авг гэж бичигджээ. Иймээс эзэн Есүс бидний дунд амьдарч байх үеийн туршид бидэнтэй цуг дагаж явсан ирчүүдээс буюу Йоохны баптизмаас эхлэн түүнийг бидний дундаас өргөгдөн дээш гарсан тэр өдрийн хүртэл бидэнтэй хамт байхстаас нэг нь бидний хамт түүний амьллын гэрч болох хэрэгтэй байна гэвээ. Ингээд тэд Барсав гэгдэх Йосеф Маттай 2-ыг гарган залбирч бүгдийн зүрхийг мэдгч эзэн та энэ хоёрын хэнийг сонгож байгаагаа харуулаач. Өөрийнхөө газар тоочхоор үйлчлэл ба элчийн албыг орхиод дотсон Юдасын үргийг хэн хаших вэ хэмээгээд тэд тэр хоёрын төлөө шавах айсанд шавган Маттай дээр бууж тэрээр 11-ийн элч нарын хамт тоологдох болжээ. Анхны чуулган нь 120 хүнтэй байгуулагдсан. 120 хүн 11 нь удирдагчтай байсан юм аа. Гэвч Мосе 11 нь удирдагчийг дутуу гэж үзэж 12 болгоно зохион байгуулалтыг эзний хийсний дагуу гүйцээсэн байгаамаа. Яагаад заавал 11-ийг 12 болгох гэж зүтгвэ гэдг нь асуултын тэмдэг боловч ингэж байж энэхүү зохион байгуулалт бүрэн дүрэн болох учраас Петр хамгийн түрүүнд үүнийг хэлсэн юм аа. Удирдагч хүн ганцаараа сайн байх нь хангалттай биш. Түүнд сайн баг байх хэрэгтэй. Сайн баг гэдэг нь зохион байгуулагдсан баг юм аа. Етро үнийг олж харсан байгаа. Тэгээд бурхнаас имээдэг, чадварлаг, буруу олзыг үзин яддаг, шударга гэсэн дөрвөн болтлыг хангасан хүмүүсийг ур чадвар бэлэг авээсийнхэн дагуу буюу 10-т, 50-т, 100-т, 1000-ийн дарга бол гэж болго гэж Мосед зөвлөсөн байна. Бурхнаас хүн бүрт ур чадвар бэлэг авяас өгдөгөө. Удирдагч нь бусдын бэлэг авяасыг олж хараад зохих байр суурин дээр нь гаргаж тавьснаар түүний амьдралд маш чухал нөлөөг үзүүлдэг нэг юм аа. Чухам тийм бэлэг авяастай хүмүүсээс зохион байгуулагдсан баг нь бүрддэг ажээ. Өнөөдрийн бидрийн уншсан гитлэл 18 дугаар бүлгийн хамгийн чухал ишлэл бол 22 дугаар ишлэл юм аа. Мосегоор сонгогдсон тэдгээр удирдагчид ямар үүрэгтэй вэ гэдгийг энэхүү ишлэлдээр онцгойлно хэлсэн байгаа. За би эндээс уншаад өгье. Тэд ард түмнийг
эгнэгт шүүг алив том хэргийг чамд авчирч харин альва жижиг хэргийг өөрсдөө шүүг тэгвэл тэд ачаанаас чинь үүрлцэж чамд хялбар болно. Тэд арт түмнийг өөрийн чадах хэмжээндээ эгнэгт буюу үрд мөхөд шүүх буюу удирдах ёстой бөгөөд ингэснээрээ хамгийн том удирдагч болох Мосегийн ачааг хамтдаа үүрлцэх үүрэгтэй ажээ. Үрд үнд нь Мосед хялбар болохгүйгээр Мосе илүү сайн байх боломжтой болно гэсэн үг юм аа. Намайг анх Библийн сургуульд ороход нэгэн багш маань burn out гэдэг үгийг анх удаа хэлж илээ. Анх удаагаал тийм үг сонссон болохоор би юу гэсэн үг юм болоо гэж бодоод нүдээ бүлтийлгэн хөмсгөө зангидан сонстол ядарч эцсэн малын бөөр гардаг шиг пастрийн уналтч ирдгийм аа гэдэг утгатай үг байсан юм аа. Удирдахч хүн ганцаараа зүтгээд байвал сүулдэ залхаж шамтарч бас шархалж яг л бөөрн сугарч гарсан юм шиг болตก гинэ. Өөрөглөх юм бол удирдахч ганцаараа байвал унах нь ойлгомжтой бөгөөд багтаага хамт байвал илүү сайнаар удирдах боломжтой гэсэн үг юм аа. Үүнийг өнөөдрийн 22 дугаар эшлэл Мосед хэлбэр болно гэдэг үгээр илэрхийлсэн байгаамаа. 23 дугаар эшлэгийг харах юм бол улам бүр тодорхой хэлсэн. Ингэхдээ чи зогсох чадвартай байх болно гэж аав нь хадам аав нь Мосед хэлсэн байгаа. Бурхны тушаалыг биелүүлэн унахгүй зогсдог удирдахч байхын тулд бүр агуу Мосед хүртэл баг хэрэгтэй байсан юм аа. Зүгээр ч нэг баг биш, зохион байгуулагдсан баг хэрэгтэй байжээ. Үр дүнд нь арт түмэн бүгдээрээ нутагтаа амар амгалан явах байсан юм аа. Удирдахч ганцаараа байвал арт түмэн зовдөг. Харин удирдахч зохион байгуулагдсан сайн багтай байвал арт түмэн амар амгалан болตก. Мөн бүгд хамтдаа зорилгоо биелүүлж зорьсон газараа хүрч чаддаг байх нэ. Сайн удирдахчийн ашиг тусан чухам эндэл байдаг ажээ. Өнөөдрийн Монгол улсад эзэн ийм сайн удирдахчийг гаргаж ирэх болтугай химээн залбирч байна. Гэтэл номны 18-24-ийг цааш харах юм бол Мосе хатам аавынхаа үгийг дуулууртаа дагчээ. Энэ бол удирдахчийн хамгийн чухал чанар юм аа. Сайн удирдахч нь бурханд мөн өөрийн дээр буй сүнслэг удирдлагт дуулууртаа байдаг нэг юм аа. Тэгснээр тэр удирдахч нь өөр хувь удирдахчийнхаа хувьд зохих байр суурьндаа хүрдэг ажээ. Үнэхээр жинхэнэ удирдахч байхад ямар замаар явах ёстой вэ гэвэл дуулууртай байдлын замаар л явж ийж хүртэх юм аа. Бурхны үгэнд бас миний дээр байгаа намайг чиглүүлж байгаа удирдахчид 100% дуулууртай байсан тохиолдолд бид бүгд жинхэнэ очихстай байрандаа хүрч сайн удирдахчид болох өгөөд үүнийг ачаа үрэх ёроол гэж нэрлэж байгаа юм аа. Бүгдээрээ ачаага дуулууртай үрээд ёроогддаг хамтын цайчууд болцгоё. Энэ талаар бид нар Галаад 6-гийн 2-оос илүү жайхан тодруулж болох юм аа. Бүгдээрээ Галаад 6-гийн 2-ыг слайднаас харъя. Хамтдаа уншъя 3-аа. Нэг нэгийнхээ ачаанаас үүрлц. Тинхүү Христийн хуулийг хэрэгжүүл. Хэрэгжүүл. Ачаанаас үүрлцэх нь Христийн хуулийн биелэл ажээ. Христийн хуулийг биелүүлж хэрэгжүүлнэ гэдэг нь Бурхныг хайрлж байгаа гэсэн үг юм аа. Бурхныг хайрладаг хүн нь түүний тушаалуудыг сахидаг юм аа гэж 1-р Иохан бидэнд хэлсэн байдаг. Бид ачаанаас үүрлцснээр Бурхнаа хайрлж байгаа гэдгээ харуулна гэсэн үг юм аа. Цаашин Галаат номны 6-гийн 5-9-ийг харах юм бол хүн бүрийн ачаа тус тустай байдаг тухай өгүүлсэн байгаа. Бүгдээ хамтдаа харъя. Онши 3-аа. Учир нь хүн бүр ачаагаа өрнө. Үгэнд суралцагч нь сургагчтайгаа сайн бүхнээ хуваалцдаг. Бүүм эхлэгд бурхан элэг дог болохгүй. Юу гэвэл хүн юу тарьснаа л хурааж авдаг. Учир нь махуудтай тарьгч нь махуудаасаа ялзрлыг хурааж авна. Харин сүнсэн тарьгч нь сүнснээс мөнх амийг хурааж авна. Сайныг үлдэхдээ үлдцээ. Учир нь бид шантрахгүй байвал цаг нь болохоор хурааж авна. Амен. Галаат номны 6-гийн 5-9-ийг харах юм бол сургагчийн ачаа гэж байгаа бол суралцагчийн ачаа гэж бас байдаг. Өөрөглөх юм бол удирдахчийн ачаа гэж байгаа бол түүний ард нь зогсох багийн ачаа гэж бас байдаг гэсэн үг юм аа.
Багийн ачаа гэж юу вэ? Багийн ачаа бол сайн бүхнээ хуваалцах буюу өөрөөрлөх юм бол сайныг үлтгэхдээ зүрхшээхгүй байх явдал юм аа. Өдөртөгчийнхээ ачаанаас үүрлэснэ гэдэг нь сайн зүйл юм. Яагаад гэвэл үүнийг бурхан маш нихур анзаарна харж байдаг. Бурхан хизээж элэг дог болтгоо. Хүн юу тарин түүнийгэ хураадаг. Хүн сүнсэн тариул сүнслэгээр хураадаг бөгөөд махбодд тариул ялцралыг л хураадаг юм аа. Тийм учраас өдөртөгчийн ачаанаас үрлснэ гэдэг нь сайн бөгөөд сүнслэг ажилтул бурханд хамаатай. Тийм учраас бурхан харж байдаг юм аа. Тэгээ зогсохгүй үйлсийн дагуу бурхан эцэст нь тэдгээр өдөртөгчдийг шагнах нь тодорхой юм аа. Энэ талаар 1-р Коринт номны 9:17 дээр Илч Паул ийхүү хэлсэн байна. За би та бүхэнд Библиэс уншаад өгье. Эсийн 17. Би үнийг хүслээрээ хийвэл шагнал хүртэнэ. Хүслийн минь эсрэг байлаач нервийн өргөн надад даалгагдсан юм аа. Тэгвэл миний шагнал юу юм бэ? Сайн мэдээг би төлбөргүй тунхаглаж, итгэлээрээ сайн мэдээний дотор эрхээ бүрэн ашиглахгүй байх явдал юм аа. Амен. 1-р Коринт номны 9-р бүлэг бол Илч Паулын өөрийн элчийн эрхээ өмгөөлн хамгаалж байгаа гайхалтай ийм нэгэн бүлэг байдаг. Энэ бүлэгдэр Паул өөрийн элчийн үүргийн талаар ярихдаа энэ элчийн үүргээ би сайн дураараа гүйцэтгэвэл шагнал авна гэж тодорхой хэлсэн байгаа юм аа. Тийм учраас Бурхнаас авсан ачаагаа баяртайгаа үүрч сайн дураараа үүргээ биелүүлж байгаа хүн бүрийн дээр Бурхны шагнал буюу удирдахчийн шагнал байдаг юм аа. Бид өхөнд ч гэсэн тэрхүү шагнал байх болтугай. Амен. Хамтын төлөө цуглааны 2023 оны эрхэм зорилгын нэг нь эсийн бүлгийн зохион байгуулалт юм аа. Бид одоо яг үүнийг хийж байгаа. Удахгүй номлолын дараа би та бүхэндээ танилцуулах болно. Хуучин байсан эсийн бүтэц зохион байгуулалтыг дахин сэргээж байгаа гэдгийг та нар мэдж байгаа хаа. Энэхүү хуваарлтыг хийхэд амархан байгаагүй ч би залбирсан, эснээс асуулсан, тэгээд эсний илчилсэний дагуу, эсний сануулсны дагуу энэхүү хуваарлтыг хийсэн юм аа. Мэдээж дутууд улмаг зүйл байгаа гэдгийг хэлмээр байна. Цаашдаа засаад явбал илүү сайн бүтэц зохион байгуулалт болно гэж найдаж байна. Та бүхэн надад туслаарай. Бид бүгдээрээ эсийн бүлэгт хамрагдах нь чухал юм аа. Учир нь энэ нь зохион байгуулалт юм. Бид эсийн бүлэгт хамрагдсанаараа зохион байгуулалтанд орж байгаа гэсэн үг бөгөөд бид ийхүү зохион байгуулагдвал Бурхны таалал бидний дээр байж бид Бурхны хүслийг биелүүлдэг удирдахч чуулган мөхөл рүү явж байгаа мэд санагдах Монгол орноо амь руу аврал руу дагуулах ийм сүнслэг удирдлагыг хийж чадах байгуулга болно гэдэгт итгэж байна. Та бүхэн маань өнөөдөр сонссон үгэ хэрэгжүүлж байгаа сэтгэлээр дуулууртаа дагаж итгэлээрээ хамт байгаарай гэж хүсэж байна. За бүгдээ хамтдаа залбирлын цагийг гаргацгаая. Хамгийн нэгдүгээрт нь өнөөдрийн Монгол оронд ийм сайн сүнслэг удирдахч нар олон байгаасаа гэж залбирая. Эзний замаар дагуулдаг удирдахчдийн төлөө залбирцгаая. Бас хоёрдугаарт нь бид өөрсдөө яг тийм удирдахч болмоор байна. Хаа байгаа газар болгонд сүнслэг нөлөө үзүүлдэг хүн болоход минь туслаач гэж залбирая. Гуравдугаарт нь эсийн бүлгийн зохион байгуулалт маань сайн байгаасаа зөв ажилласаа ашиг өгөөсө үр дүнд хүрээсэ гэж залбирцгаая. Энэ гурван сэдвийн дагуу бүгдээрээ хамтдаа чанга дуугаар залбирая. Амен. Халлелуя. Харивэл нэгүсэл дүүрэн сайн бурхан аваа. Тандаа баярлалаа. Өнөөдөр бид бүхэн хамтдаа таны үгийг уншаад, таны үгийг сонсоод шийдвэр гаргаж байна. Монгол эх оронд маань тийм сүнслэг сайн удирдахчид байгаасаа. Та Монгол орныг минь авраач. Хайртай Монгол ард түмний минь та нэгүсэж өгөөч. Энэ ард түмэн та амар амгалан өгөөч. Хамтдаа
бүгд тэгш сайн сайхан амьдрах ивэл өгөөч эцэн минь. Бидэнд зөв эзэн бурхнаас эмээдэг буруу болсон олзыг үзэн яддаг чадварлаг удирдахчдыг зөвшөөрөөч эцэн минь. Авилгал хэл ахвал шудраг бусыг та арилгаж тэр эзэн мананг арилгана гэрлийг гаргана бүгдийг тодруулна удирдах өгөөч эцэн минь. Эзэн минь бид бас бид өөрсдөө тэр сүнслэг удирдахчд байхад туслаараа. Бидний хүн бүр бид өөрийгөө гололгүйгээр өнөөдрийн үг надад өгсөн дуудлага гэсэн итгэлээр хүлээн авч удирдахчийн байр суурин дээр өөрийн гэр бүл, ажлын газар, найз нөхөд, сургууль, хамт олондоо сүнслэг байдлаар нөлөөлдөг тэдний зүрх сэтгэлийн дотор дотоод өөрчлөлтийг хийдэг удирдахчд болоход туслаач эзэн минь. Хамтын төвд цуглаан 2023 оны эрхэм зорилгын дагуу эсийн бүлгийн зохион байгуулалтыг шинчилж байна. Эзэн минь та өөрөө хийж өгсөн гэж итгэж байна. Бид бүгд эст хамрагдаж, бид бүгд зохион байгуулалтанд орж, хамтдаа нэгдмэл, холбогдсон, гагнагдсан, хүчрэх сүнслэг бий байхад биднийг удирдан дагуулаач эзэн минь. Тандаа найдаж, тандаа талархаж байна. Өнөөдрийн мөргөлд ирсэн байгаа бүх хүний төлөө баярлалаа. Ялангуяа анх удаага мөргөлд ирээд энэ үгийг сонсож байгаа ахтуусыг минь та онцгойлон өрөөж өгөөрэ. Ариун сүнсээрээ дүүргэж мөнх амийг авч хамтын төв чуулганы эдис гишүүн бол чадах ивэл өгөөч. Амьдралын бэрхшээл зовлон дунд нь хамт байж залбирал гуйлтыг нь сонсож бузар муугаас хамгаална нэгүүлсэж өгөөч эзэн минь. Танд найдан талархан бүх алдрыг өргөж Есүсийн нэрээр залбирлаа. Амен. За эсийн бүлгийн зохион байгуулалтыг та бүхэнд танилцуулъя. За би түрүүн хэлсэн дутуу зүйлүүд байгаа гэж тийм ээ. Бид нар явандаа засаад одоо яван та нар маань бас сонсоод санал онлоо хэлээрэй гэж хүсэж байна. За нийтдээ бид нар 30 орчим одоо эсийн бүлэг болно хуваагдж байгаа. Эсийн бүлэг гэдэг нь юу вэ гэвэл яг хүний биеийн эстэй адилхан одоо ийм цуглааны анхдагч нэгжийг хэлж байгаа. Тэгэхээр хүний биеийн эс маань тийм ээ одоо тодорхой хэмжээнд томроод хуваагдж эсийн дотор үржил явагдаж тийм учраас бид нар амьд эрүүл ингээд явж байгаа шүү дээ. Тэрэн шиг чуулган дотор ч гэсэн чуулган бол Христийн бие, организм шиг учраас эсийн бүлгүүд гэж бий болоод тэд